Эмилиг шаагаад. Галзуу шаас. Энэ яг амар энэ амар профит орно гэх. Хүний 100 100к гэж явчих хаа бараг. Ингээл их юу вэ писта минийх дээр юу навааж явнаа шаач ба. За энд хоёр каримбит унсан. Гой шүү, гой шүү, гой шүү. За тэнд нэг каримбит. За 20 20 20 20 гэж явцсан да. Тэнд ихтэй 29 мянган каримбит байгаа шүү дээ. Ямар аим шиг. Энэ таал унаас би тэгсэн чи хоёр дараалаад навааж явна гэж штэ. Энэ бол аз шүү guys. Энэ бол авиас шүү. Хоёр дараалж навааж явна гэдэг бол хорвоод байхгүй ганц азыг бол би эзэмшиж байна. Аа шива butterfly гэдэг оройхон ихлэ ширүүхэн дайрна гэж бодож байгаа юм шүү дээ. За байж байгаарай. За одоогийн байдлаар 30к-гийн болц шаац явж байна. Одоогийн байдлаар 30к-гийн болцлол асуудалгүй. За тэнд нэг баянит орж ирж байна. За одоогийн байдлаар 35к-гийн болцлол хангасан 3 үлдсэн. За тэнд нэг butterfly орж ирж байна. За 40 рүү зүтгэсэн шүү. Маа тэнд нэг би за адилхан да. За Эмили Стал нэг юм унгаа хайтах юм унгаахгүй бол ээ. За одоо Эмили л хоовл моовл унгаах хэрэгтэй байна. Эмили л хоовл моовл унгаагаал Эмили л амар шаах хэрэгтэй. Тэгэх юм бол ер нь бол шаачих гээд байна гэсэн чи яана би Golden Coil унгаачлаа. Эмилиг яах гэж авба fuck. За тэнд за Изаму нэг юм минимал фир хоовл унгаасан. Тэнд дахиад нэг хоовл унгаасан 7000. Эмилигийн хоёр хоовлыг бол унгаасан. За дахиад хоёр хоовл, хоёрхан хоовл, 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 хоовл. Аа шиба шиба. Ее нэг. За энэ нэгтээ нэг амар хорфит бол байсан гэ зүгээр л. За Алекс Эмили хоёрыг зүгээр ханга баавал гараад ирэх guys. За. За илүү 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 илүү. За бэлээ. 1644 бэлээ унгаасан. За гол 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 маа тийм илүүрхэж байгаа. Гол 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 гол. Е писта Алекс юу унгаас тэнэгтгэл. Йоо за бэлээ адилхан бэлээ адилхан бэлээ адилхан бэлээ. Гэхдээ манай харин жоох илүү байгаа. Гол гол. За энд нэг 98 долларын. Яа, за хоёр АК орж ирж байна. 84 50 гинэ. Орбит орж ирж байна. Ий, писта эбили тунцаа. Би яг мэдрээд байсан юм аа. Андердог шаадаг байж guys. Ингээс үрсэн амс. 16960 писта 60 салхинд хийлгэсэн. Айзамд унгаасан. За яах вэ? Бас те гайгүй дөхүүлжил байна да. Ойр хоёр дараалаад манай тэмцтэй битүү хоолоор нүдчих юм да гэж бодоод байлгарч ий да. За хоол. Хоол, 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 хоол. Хутга. Ста энэ хаац мэн арай үнэтэй байдаг юм биш үү? За би бэли унгаас 5000 5K-гийн зөрүүтэй. Аа хоол унахгүй бол эвгүүцээ хутгатай 12000. Яа, писта 3000 хоол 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 хоол. Yes, изам унгасаа. Тэгтээ минимал вэр унгацаа. Нэг хол хол зөрүү байхгүй. Йой, писта. Зүрх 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 зүрх. Зүрх өстө би энэ зүрхний чимээг болдог бол таараа сонсох хэсэг шээс. Та 2000 хав холдоосон шүү одоо. Йоо, энд эдний тоовл унчвал яг биста factory new ones гай болох гэдэг байгаа байхгүй. Йой. Лазар шок шок. Йой, ста. Йой йой. За guys төр хүлээж гараа. Яг энэ хавцаанд ингээ манай чи Instagram гараад ирэн заяа. За энэ хүү Instagram-ыг газ ороо follow хийгээ 30 мянга болгох guys Instagram дээр хэдүүлээ. За тэнгуүтээ Instagram 30 мянга болоо шангууд нь мань та нарт тэр дундаас нэг Instagram followers дундаа сая төгрөгийн giveaway зарлая. Ойлгосноо guys. За тэгээ Instagram follow дээр баярлаа guys. Баярлалаа. Бичлэгэнд орцгоо. Гэн гэн. Исамог айлд өгж байгаад, Эмилитэй өгж байгаад би өөрөө биз Адрианыг авч байгаа шаач. За. Энэ бараг шаш. Аянгуу шаахгүй ш. Юу амар баянит баянит унаа шаачваа баста. Юу андердог биз би бүр энэ төө Макс Дог шаачлаа шаасан тэ. Е писта. Яа энэ хоёр согчин хоёулаа юм унгаал да. За айлуул дээ биш та. Айлуул дээ биш юу амир тайгер дүүдмүүд вэ биш та. Гөлөг юм аа. Оо за болоо болоо. Оо за болоо болоо. Энэ хоёр өстө бүр 20 ертөнцийн хогийг цуглуулж байна дөө. За Tiger дүүд баянит хоёр унгаагаад тэгсэн чи ёо Factory New баянит. Ёо тийм надад баянит дахиад унж идэх шээ. Оо. Пейд унгаасан 10,000 9,000 гар дутуу. Би бас пейд унгаачлаа. За сүрсээ guys. Тэнд би амар карибит унгаас карибитний хямдхан карибит шаалаа. Дахиад карибит унгаас нөгөөх нь хямдхан байж таарна. Нөө чи өстө 20 ертөнцийн хоёр цоглуучтай хэрэг тань та. Энэхүү бичлэгийг event итгэж буй CS Skins-тэй баярлалаа. Энэхүү сайт нь яг яадаг сайт юм бэ гэвэл заяа та нар case battle хийнэ, upgrade хийнэ, exchanger хийнэ. За case battle нь яаж хийх вэ гэвэл та найзтайгаа эсвэл дуртай streamer тэйгээ case battle хийж болчихно. Upgrade хэсэг нь өөртөөгөө муу item ыг сайжруулад авах боломжтой. Оо, exchanger хэсэг нь өөрт байгаа духгүй item ыг дуртай item аараа солиод авах боломжтой. Оо, ер нь бол их боломжийн гэсэн үг шүү дээ. CS:GO skins утга болон бууны skin ий сайтаа л гэсэн үг л дээ. Ерөнхийдөө бол шууд хэлбэл тийм. Snoopy гэсэн promo code ыг ашиглаад 50 цент бөгөөд депозит бүртээ 10% бонусыг аваарай. Жамжилт төсөй Snoopy. Эмилитэй. За. Дахиад underdog юу. Би гал гандан буурахгүй байсан та. За гэж мэсрүүсэн зүгэн мөрлөө ороод зондоо өрөө гэсэн минь номер зээ их юм бэ маргааш идүү guys. Оо юу вэ? Энд юу унгаач ва? Fuck юу вэ? Тэр Emerald Dragon юм үнэтэй юм уу? Оо fuck ра. За энд gold унгаасан да. Йоо gold унгаасан чи биш зүгээр bayonet унгааж идэх юм. Миний бонус хямдхан bayonet унгааж идэх шаасан guys. Дийгэл 200 евроны 200 долларын дийгэл. Дахиад энэ 200 долларын дийгэл. За одоо миний хэвчээ тэнгэрийн юм унцаа. Йоо за биш одоо яа. Гайгүй бас bayonet найл одоо gold гамрах юм. Тэстэ энэ юм чи чинь Эмили Изам хоёр чи хамгийн суугны биш үү дээ. Биз дээ би ядраныг аваа шаалгадах юм. Hey guys. Сүрцээ сүрц дос дос бөли бөли. Бүх юм сүрсэн байна. Энэ бүхэн ингээд дуусах юм уу? Эргээд ирэхгүй явах юм уу гэдэг шиг юм боллоо доо. Йоо ёо. Ихнээс нь дахиад их хэлмээр байна. Йоо ёо. Олигтойх юм унаш шүү дээ. Оо, Crimson Web унжвэн. Зүт яаж ингэ шалганаа. Шалгуу шалгасан шиг ингэ газ солио шаашдаг болтой их шаастай. Энэ хоёроос амар гол дуусгаас хоёулаа Crimson Web map унгааж мгаа гарцсан. Галзуу шаадгүй юм бол 20 ертөнцид шалгацсан. Хоёр дараалал шалгачлаа. Би underdog дээр л алдчихад байгаа юм. Энэ Bravo Kiss-ийг яаж үдчихэж байгаа хаана вэ?